今半額のカルカンとスマックです。はいよ。 Өгсөн сан. Гэхдээ тэнд ойлголттой хичээсэн. Та биш үү? Зүгээр өсөд төрсөн орчноос тасрах хэрэгтэй. Нэгдүгээр. За. Зөвхөн өөрийгөө л бодох хэрэгтэй. Ээж аав амраг садан хамаагүй. Гэтэ яг хуу ачиг хариулах гэдэг шал өөр. Юм нэг ингээд би ингээд юмыг амар салгах. Жишээ 電子タバコ зөвхөн ингээд 出しますか。 Цаалдаг юм байна шүү дээ. Тий. Зөвхөн ингээд өөрийнхөө өнцгөөс биш. За. Яг ертөнц гэдэг нэг өөр өнцөг. Амьдрал гэдэг нэг өөр өнцөг. Амьдрах гэдэг нэг өөр өнцөг. Амьдрах ухаан гэдэг нэг өөр өнцөг. Бүгдгийг ингээд шалгаж харах хэрэгтэй байхгүй. Тустай ойлголттой л байсан. Тий. Угаасаа ойлголттой. Ойлголттой. Тий, тэр дотор чинь мангар олон салаа байгаа тийм ээ. Тийм шүү. Тэрийг өөрөө Түүн яг яг- яг тэр салааг чинь хүн өөрөө олзыг нь олж Ха, бити бити ингээд яриад байсан. Окей. Тэрийг ойлгох нь бол яана гэж За. асаараас では、ちょっと、コーヒー飲んでゆっくりしま нэг өнцгөө ингээд す。うるさいですけ шагаасан ど。 бол тэрийг ингээд бат болгох хэрэгтэй.